Намайг жанжин хүрэг зэмбэрл гэдэг. Манай ах одоо 3 настай. 2019 оны 10 сард төрсөн. За 20 оны 1 2 сард л мэдсэн баха. Эхлээд нэг өргөн эмч чагнаж үзээд бас нэг жоохон зүрх нь арай өөр сонсогдоод шүү гэж нэг хэлчихсэн. Хайнаа түрээд. Гүй яахыг нь зург бол халуураад л өндөр халуураад тэгээд имлэг явсан. Тэгээд имлэг дээр очиод ер нь ихнэлх дээр очиод мэдсэн л дээ. Тэгээд эн чин ямар ч эмчилгээ байхгүй гэдэг үгийг бол анх сонсч ирсэн. Эхнийхээсээ эмч нар хэлж ирсэн л та. Ийм жоохон жин баг нас ингээд ойч хөрөг ийм үгдэл бол Монголд бол ямар ч арга байхгүй. Тэгээд Америк, Солонгос, за хятад руу бол явах боломжтой гэж хэлсэн л та. Тэгээд хуучин мас ковид гарсан байсан. Тэгээд ямар ч тийм явах боломжгүй гэсэн үг. Тэгээ ер нь бол тэгэл найдваргүй гэдгийг сонсч байсан. Тэгээ лин тэнд очиод явахаар тэгээ ер нь хэцүү 3 дугаар ингээд төр хүртэл очил байсан. Тэгээ за танаа бүтээрэ хитрхий баг байна, чим баг байна гэдгийг сонсч. Тэгээ тухайн чинь жин юу гэсэн нэмэгдэхгүйсэн л та. Жижиг гэн яг үеийн хүмүүсээсээ чингэр баг тэгээ хөгжлийн хүртэл арай л дутуу байгаа. Тэгжээд л харин за нэг 5 сар 4 5 сарын үед болцоохон юмч нэг фэйсбүүкээр хатхойд одоо ингээд зүрхний хагалгаа хийдэг боллоо Монгол улсад гэдэг тийм сонсоод манай нэг хамаатны нэг хүн харсан байсан. Тэгэл битэрлөө шууд залгаж хэлсэн л ийм гэж ч сонгодоо гэдэг юм л үгтэй юм байна. Тэгээд нэг юм эмчилгээ хийж эхэллээ. Монголд хийж эхэлж байгаа гэж байна. Тэгээд тэрийг сонсоод маргааш нэг нэрээ үзүүлсэн. Тэгсэн чинь за таны хүүхдээ бас ингээд бас л ер нь ярьдаг хэцүүг нь их ярьсан л та. Тэгээс сүлд үзээ сонсоод ингэж хэлсэн аа. Тэгээ таны хүүхдэд шууд ингээд хийх боломж алгаа. Айгүй хэцүү баг 98 үгүй 90 ч гэлээ нэг тийм хувь хэлсэн. Ер нь амжих магадлал айгүй бага. Аа тийм болохоор бүгдлэх алгаа хийний гэж хэлгээд тэгээд 2 жилийн дараа ахиж хагалгаанд орох хэрэгтэй гэдгсэн. Тэгээд айлын сонх үгсээ арай эрсэл багтайг нь сонгоё. Тэгээд бөгсөлөх хагалгаанд тухайн үед орсон. Нүдэн дээр ялч ингээл сулдагаал ундаг. Яг тэр хэсэг бол угаасаа маруулна гэдэг юм хэлж байгаа. Ингээд ордог гэдгийг мэдж байгаа. Яг тухайн үеийн тэр сэтгэл хөдлөл ч юм уу. Тухайн үеийн тэр акшн л ерөн хэцүү. Тэгээд гарч ирээд тэгээд тэврээр байчих юм. Ямар байх вэ? Тодорхойс тээ. Тэгээд хавлгаанд орсноос хойш гуурс ахгуулаад тэгээд ерөөсөө эрс үрчлэж гисэн. Жан нэмэгдээл одоо нөгөө нэг хүний нэг харц гэж юм байж тэн. Яаж харах? Яг нэг ингээд алт цоглог тормол зоолсгоол ингээд гомд. Тэр мөр нь хүртэл шаалуур бол айгуугаа цоглог өөрхөн болоо. Энэ бүр ингээл өдөр хоног ирэх тосмар нэмэгдээд айж байгаа хоолонд нь хүртэл шаалуур бол эхэлж байгаа юм л. Тэгэл бөөм баяр болол хагалгаач амжилттай болсон. Чи хоош тэгэл өдөр гадаа агаар салхин сайн гарах гээл болж өгөөл агаар тэгээ бас жоохон хүндрэлтэй юм. Жоохон даарч хөрөөл жоохон биеийн тавгуул бол тэгэл ханаа төрн ханиалгам тэгээ дараагийн хагалгааг хийх хүртэл ер нь бас жоохон хүндрэлтэй л байт юм л. Нэг ирээд үзвэл яг гэвтэхэр усээ дараа 7 хоногт гэвтнэ. Тэгээд ирээд гэвтэхэр болоод буцаал гэвтээ очиал маргааш нь ханаа төрцөн байж. Ерөөс гадуур гардаг байхгүй манай очи одоо. Ер нь баг. Ер нь бие эсэргүүцэл ер нь яг нэг тухайн хүүхдийн физиологитой яг адилхан ингээ хөгжил явж байгаа ч гэсэн яг нэг зүрхний цоргоонд нэг хөгдөөгөө байгаа болохоор бас нэг жоохон хөндөлтөр байд юм байна. Бол цаах FTC явах гэж нэг тим төсөлгөөний сая бас эрдэн тэгэл гэргээцгээл бас зөндөө явж байгаа юм. Тэгэл нэг үзүүлээ гэл эргэтэл тэгэл нэг дэжээ явах болцсон байдаг. Тэгэл фэсэр бол баг өдр болго. Баг хайж орж байгаа бол юу ямар мэдээл тавьсан байна бүгдийг хардаг. Тэгээс энэ төсөлгөн таарал хоёр хагалгаа хийлгэсэн. Маш сэтгэл хөдлөл өндөр байгаа.
Тэгээд хүүхэд төрөн имчилгээ хийхин тул бол сайхан юм ч бас эрүүл сарвал байх хэрэгтэй. Тэгээд бас энэ имчилгээгээ бас гадаад руу бас нэлийн имчилгээнд явлаа шүү. Тэгэхээр ч бас яг хүүхдтэй санаа зовж байгаа тайл бол сайхан юм ч бас санаа зовж хэрч. Эрүүл сарвал байгаасаа ирээсээ ирээд хүүхдүүд таглаа хийгээсээ хүүхдтэй харилцаанд оруулах юмсан даа. Зайгүйх бодогд юм байна. Энэ хоёр хүн хоёулаа байж манай гэр бүл хэлбэгтэн цааш амьдрал гэрэл хийгээтэй юм байх учиртай. Тэгээд бас яг манай хүүхдэд ингэж хийж байгаа байдал маш олон гэр бүл хэлбэгтэн байлгаж олон хүүхдүүдийг цааш гэрэл хийгээд нөхөлч бас амьдруулж олон хүүхдэд хаалга хийгээсээ бас энэ төсөл хэрэгжиж байгаагаараа бүр олон хүүхдүүд орж байгаа бо гэж бодож байна. Төсөл хэрэгжүүлэх бол зөвхөн мөнгөөр ордог гэсэн бол зарим цөөхөн хүмүүс орох байх. А зарим заа гайгүй юм чинь заа байжл бай, хойлчл бай гэдгээрээ бас хүндрэл үүсэх наацхийн жишээ баг тэгжэл гарах болоо. Тэгээд хүндэрсэн хааны бүр орох хэцүү болчихвол бас оруулах гэсэн ах ээжтэйч бас эмгийн талаас нь бас хэцүү болчих байх. Тийм болохоор энэ төсөл хэрэгжснээрээ болохоор ер нь шууд ирээд үзүүлээд орох шаардлагатай л юу шууд орж байгаа хамгийн давуу тал юм лээ. Мөнгөгүйгээр шаардлагагүйгээр бүх зүйлийг одоо эндээс бүрэн дааж таав гэж юм. Орооний тайм, хоол унд, хөчнөө хоног сонгож ийсэн гэсэн хэрэг дээр чи одоо тэтэн төргөгөө гэж ихээ сонгихоо дагавар мөнгөн мэдээл байвал гэцүү байх болоо. Яг мөнгөтэй ордог байлаа гэхэд тийм ажлуулаа шууд орох ер нь тийм юм бас хорлох. Цалин бөмбөлөө хүмүүсийн амжиргаа бас ямар вэ? Янз янзыг хүмүүс янз янз зарл өгч байгаа. Үн мөнгө, хөлс, гүч, хүнээс мөнгө төрөх зээж, хуулж, хүчнүүл юм болж орох байх. Яг мөнгөөр орох юм бол энийг төлж чадхгүйгээр хоошлж байгаа хүүхдүүд байхгүйгээр энэ төсөл явагдаад орох шаардлагатай хиний ч аавын хүүхдүүд дээж охин ирж үзүүлээд шаардлагатай гэдгээр маргааш нүгдэн шууд гэтэл орж шít хүүхдийн биеийн байдлаас шалтгаалаад мөнгөгүйгээр хамгийн гол нь эмчилгээнд орж байгаа хамгийн чухал хамгийн давуу тал гэсэн. Гадагшаа эхлээд судалж үзсэн л дээ. Солонгос руу гэдэг чинь 150 гэсэн хамгийн доод л юм. Тэгээд Визинтерос, Визинтер гэж тэн тоолон гэж. Тэрнээс ер нь нэлийн давх болов. Тэг чинь одоо энэ чинь нөхөр биел ингээл ямар ч үн төлбөргүй орж байгаа юм чинь. Бас энэ бас их мондөг том гавь шүү. Олон хүмүүсд амьдрал харилж юм гэдэг юм. Ажиллаж байгаа хамт олон бас маш их баярлаа. Энэ төслийг хэрэгжүүлж эхэлсэн, санаачилсан хүмүүстээ бас энэ төслийг маш мундаг авч явж байгаа хамт олон бас талархал илэрхийлээ. Бол сайхан юм чиг урт насалж олон хүүхдэд энэ хагалгааг хийж олон хүүхдэд амьдрал бэлгэлээсэй л гэж хүсэж байна. Ер нь одоогийн хүүхдэд оролцоо эхлээд бол одоо хүүхдээ л оруулчихлаа гэж боддог байсан бол одоо бол шал өөр болж байна л та. Олон хүүхд, олон ээж аав, ар гэрийг баярлуулж, олон хүүхдэд амьдрал хайрласаа. Урт наслаасаа гэж өгөө. Тэсээс хараад бодож хүүхдүүд их утас авах юм шиг тэгээл зург нь угаасаа л яг оролцоо үүсгэсэн байж байгаа юм чинь. Гэвч одоо манай хүүхдүүд гурамстай ер нь ярьж байгаа л да. Чин бол сайхан, бол сайхан. Яг бол сайхан гэж хэлж байгаа. Бол сайхан, бол сайхан. Бол сайхан. Тэгээд энэ миний юм чи би юмчлэр очих юм чи гэх юм. Тэгээд ер нь хоёр таглаанд тэгж ярьж байсан бол